бит бэцхан үрсэ амьдралын эхний өдрөөс нь хамгийн зөөлөн хамгийн ариун бүхнэр бүрэлүүлэхийг хүсдэг. Органик хүн давны амьсгалах чадвар хөлс шингээлт гайхалтай зөөлөн чанар нь хүүхдийн эмзэг арьсанд яг л ихийн хайр мэт ариухан зөөлөн мэдрэмж төрүүлнэ. Хөнгийн эсээс хүүхдийн арьсанд хүртлээ гоц стандартын гэрчилгээгээр баталгаажсан байгаль экологи дээлтэй 100% органик хүн давн хувцас хэрэгслийг бэлтгэн үрстэй зэрүүлээрэй. Хүүхдэд тав тух эрүүл мэнд билэглэх ихийн хайраар бүтээн. KitiKate Mongolia Organic Ertöntsöd Tavtai Mürel.